За 24 вольтоор энэ дотор нэг төгч нь байгаа. Ийшээ холбоод энэ дээрээс гараад ийшээ яваад энд холбогдоод тэгээ шууд карбюраторт ороод тэгээ явцсан байна. Бензин насос салгаа хийцэн. Бензин насос салцсан болохоор маш ясахгүй. За бензин насос маш ясахгүй шүү дээ. Тэгээд одоо энэ жоо устай болохоор ингэж дуурч байгаа юм. За одоо асаа. За нэг иймэрхүү. Энэ гаргаж байгаа юунд багасаад ингээд саван сорж.